Гэхдээ нөгөө нэг аяслаг монголчуудынхаа тэнцэн ч гэсэн 2 дугаар шатанд нь орч чадаагүй. Тэг яагаад аа? Нус чаар болчихлоо. Манай дус тэгээ шаар болчихлоо. Яс юу бэ? Сайн байцгаана уу? Teen Zone podcast-ийн шинэхэн дугаар тавтай морилно. За өнөөдрийн дугаарт маань авьяаслаг монголчууд шоунд оролцсон өхөөрдөм хөөхөн төрхөөрөө олныг хайр хүндэтгэлийг хүлээж байсан дуучин Энжи маань хүрэлцэн ирсэн байгаа. За өдрийн мэнд Энжи. За өдрийн мэнд бүдрээсээ цаана уу? Намайг Амгалан баярын Эрдэнэ цэцэг гэдэг бүтэн нэр маань тэгээ тайзны нэр маань болохоор Энжи. Одоо би Мөнгөн цэцэлбэр сургуулийн 9-р ангид суралцдаг. 9-р анги. Энжи би их жаргал маргал гэж боддог гэдэг байх гэж бодож ирсэн нэрээ. Тэгсэн чи Эрдэнэ цэцэг юм яа штэ бүтэн нэр. Хүмүүс айгүй хандурдаг харин би чамайг бүтэн нэрээ чи ингэч гэж боддог гэсэн штэ гэл. Ер нь ингэчэнтэй холбож их бодсон юм бэлээ. Үгүй шүү. Үгүй шүү. Одоо мэдээж аваа. Одоо мэдээж аваарай. За хоёулаа өнөөдөр үеийнхийнхаа найзууд болоод одоо чамаг дагдаг маш олон дүүнэр байгаа тий. Өөрөөсчин дүү. За тэгээ чамаас бүр нөөлгөр жишээ авдаг маш олон хүүхдүүд байгаа. Тэд нартай зориулаад хэрхэн гоё нүүрэмгий болох вэ? Олны дунд ичггүйгээр тий гоё өөрийгөө илэрхийлж хэрхэн сурах вэ гэдэг талаар гоё ярилцъя гэж бодлоо. Энэ талаар би бас яг нэг тийм гүн гүнзгий юм хэлж мэдэхгүй байна. Гэхдээ би нөгөө нэг 20 настайгаас ахуулаад нөгөө манай ээжийн дүү манай одоо нагад зах маань юм Golden Star гэж сургалт явуулдаг гэсэхгүй би тэгээд ээжийнхаа талын хүмүүст айгүй татна. Тэгээд тэр сургалтанд нь агаатайгаа хамт явдагаас 2 настайгаас хойш тэгэл ер нь тэр сургалтын ачаар гэх юм уу би ер нь тэгэл нэг чих юм байхгүй тэгэл. Тэгэл би ер нь 3 настайгаас 2 настайгаас юм богино хэмжээний зохиомжуудад тоглож гисэн манай мэдхгүй энэ төргээд тэгэл ер нь гэгвч мичгүй зүгээр агаад идэх шүү дээ. Тэгвэл бүр багасаа л ер нь сурцсан юм байна тий. 2 наст гэдэг чинь бүр жоохон байна. Тэгээ цэцэрлэг дөнгөж оронгуудаа ингээд нөгөө нүр хагарахад сурцсан биш баг. Тий. Нэг тиймэрхүү бас. За тэгвэл одоо нөгөө маш гоё хөөхөн тийм нэг өхөрдөм төрхтөө жижигхэн бомбуур хацартай охин авьяаслаг монголчууд шоунд 2016 онд оролцож исэн. Тий. Тэгэхэд хэдэн настай байсан бэ? 4 настайсан. 4 настайдаа өхөөрдөм чон гэдэг шүлэг уншаад шүүгч нарын болоод тэгээ бүр Монгол даяараа л бүр хайр хүлээсэн тийм хөөх охин байсан байхгүй юу? Үтгснаа мэдэргүй. Ау. Таам туулаа. Ау. Таам туулаа. Хэмээн орсороо бүгд үүшний загаар Густын шатхан энэ бүлгөө. Баярлалаа. Тэгэхээр тэрнээс хойш Энжи маань ямар уран бүтээлүүд хийж гин, жүжигчин болж гин үү, дуучны замналаар явцсан уу? За би ер нь бол ирээдүйд дуучин жүжигчний хослуулаад гоё мундаг дэлхийд гарсан хүн болно гэж мөрөөддөг. Тийм. Тэгээд ер нь авьяаслаг монголчуудаас хойш за кино бүтээлийн үед гэх юм бол Гэр дөрөв охид гэдэг олон ангид кинонд Пүлээ Пүрма гэдэг дүрийг бүтээсэн. Тэгээд Академи ажиллагаа гэдэг кинонд бас тоглосон. Тэгээд Гацуурхан 2 дээр ч үл бас нэг юугаар орсон байдаг. Тийм. За тэгээд нэг тиймэрхүү ер нь бол нэг тиймэрхүү дууны хувьд гэх юм бол нөгөө авьяаслаг монголчуудын дараа Чулуун чимэг ихч маань одоо сүгэл нэмсгэл дуугаа дуулах хүсэл тавиад тэгээд сүгэл нэмсгэл дууг дуулаад тэрнээс хойш за ер нь дуулахгүй юм байна гэдээ бас дуулах замналыг хөөсөн баа. Тэгээд өрсөлдөөл бүүм гэдэг. Тэрнээс өмнө Ваалта гэдэг дуу гарч ирсэн. Тэгтээ хүн болгоны мэддэг дуу бол биш байсан. Тий. Тэгээд тэрнийгээ шинжилээд бүүм гэж гаргаад Crash гэж гаргаад аз жаргалын цэцгийг бас дуусан. Тэгээд миний цэцэг гээд бас жүжигчин дуусан. Зөндөө олон дуу дуулсан. Тэг юу ч гэсэн нэлээд олон дуу байгаа. Байнга л дуулаад исэн. Зогсолтгүй дуусаад байсан бэ гэх. За дуулахын хажуугаар маш гоё дуулдаг. За дуулахын хажуугаар чиний нөгөө клипнүүд маш өвөрмөц идэг. Өнгө төрх вэ, тэ хувцлалт, хувцсны имиж, клипний тэр нөгөө санаа тэднэрийн гаргадаг вэ. За ялангуяа хувцсны имиж. Энэ дээр болохоор нөгөө манай багийнхан буюу манай ээжийн дүү ага маань тэгээд дүү эгч маань гэд
агаа анаатайгаа тэгээд би төрсөн ахтайгаа энэ төргээ бид нар багаараа сууж байгаа манай борх байгаа байна. Бид нар бөөнөрөө сууж ярилцж байгаа. Тэгээд юу нь аль шийддэг. Ямар дуу дараа нь cover хийх үү? Одоо өөрийнхөө дуу гаргах уу? Яах уу? Ийх үү? Инээ тэргээл айгу хувцсан дээр ч тэр би өөртөө нэг санаа болоо тэр тэдрээгаа ингээд хооронд нь бөгнөлдүүлээд ч юм уу. Ерөнхийдөө нэг санаа алгадаг гэж. Нэг санаа алгадаг. Хувцсны тэр одоо гоё палажнууд, гоё загваруудын яхин гаргаад хин ойдیں۔ Оюуны хувьд гэх юм бол сүүлийн үед бол манай товзаа гэгч маань одоо тий ойж өгөөд бид нар бол өөртөө чимгэлдэг ерхий хувцаа гаргачаад загвараа гаргачаад бүр гоё чимэглэлүүдийн өөрсдөө ихэр нөгөө ээжийн талны ах эгч нартайгаа хамт багаараа чимгэлдэг гэсэн үг. Тийм. Бид нар нөгөө нэг клип төхөөд ирэхээр Бээжин рүү яваад нөгөө хувцсныхаа ерхий чимэглэл энтрийг хараад ирдэг байхгүй юу. Тэгээ би ч нас хэсэг том болоод өөрөө хувц нөгөө нэг хийлгэж өмсөх биш бас хятаас их авч өмссөн байхгүй. Тэгээд жинжинээсээ чимэглэл аваа тэрийгээ ингээд эмэг байлаа гэхэд ингэж тайчилж байгаа тайрж марж байгаа товцон дээрээ нааж магаад тиймэрхүү. Гоё уран бүтээлч сэтгэлгээгээр ханддаг байх нь шүү дээ. Бүр нэг дуу хийх гээд клип хийх гээд гоё бүтээл хийдэг байх нь. За хоёулаа нэгэд уран бүтээл ярьсных дуунууд ингээ хийгдээд клип хийгдээд явдаг. За энэ дуунуудыг хаана бичүүлээд те клипээ хаана хар хийлэгдэв? За дууны хувьд гэх юм бол бид нар одоогоор бол би өөрийн гэсэн дууг байгаа штэ. Тэгээд ер нь дандаа cover дуунуудыг хийдэг. Өөрийнхөө манай агаа нарын үеийн дуртай дуунууд эсвэл миний одоо тэг дуртай байгаа хамтлагийн дууны cover-уудыг ер нь жоохон ингээд аян cover болгоод хийдэг байхгүй. Тэгээд одоо болохоор дараагийн уран бүтээл маань болохоор яг миний өөрийн маань дуу байх болно. Гэтэ одоо миний гаргах дууны нэг нь бол яг миний дуу биш. Гэтэ нэлээд олон бас яг өөрийн гэсэн дуутай алж байгаа. Тэр дуугаа өөрийн гэсэн дуугаа болохоор би Бээжин рүү Гуанжуу руу явж бичсэн. Ингээд зүгээр уцаараа хийгээд босоогоор нөгөө рил шигээр ингэж үзэж болдгоор хийж байгаа. Тэгээд тийм болохоор бас үнэхээр дагдлж байна. Сайхан байна. Одоо тэгэхээр гоё шинэ уран бүтээл гарах гэж байгаа минь барагцаа хугацаа илүүл. За миний cover биш дуунууд бол би яг хизээ гарна гэж хэлж мэдгүй байна. Гэтэ миний cover хийж байгаа ээжийн тухайд байгаа. Одоо би бол тэр клипний хавцыг өмссөн байгаа. Тэгээд энэ клип маань 10 сард гарцсан байх болов 10 сарын голоор гарах болов гэж бас үзээд байгаа. За тэгвэл ямар ч байсан нөгөө гоё нийгэмд өөрийнхөө байр суурийг эзэлсэн тий ямар ч байсан дуучин болж гин. За тэгээд өөрийн гэсэн гоё стил имижтэй байгаа нь бүр гайхалтай санагддаг. За нэгэнт ингээ хувцсны тал руу хоёлоо орсных хувцсны дэлгүүртэй болсон байсан. Тэгэхээр би чамайг бас нэг гоё хувцс загвар дизайн чиглэл рүү бас их сонирхолтой бүтээлч сэтгэлгээтэй юм байна гэж харсан. Ер нь бол би яг энэ дэлгүүрээ яагаад хийсэн бэ гэхээр нөгөө миний үеийн охтууд надаас хувцас хаана авдаг вэ гэж хаанаас авдаг вэ гэж асуудаг. Тэгээд би чи яг тэгэж их асуулт авдаг эд үе дээрээ гитад руу их явдаг байсан. Бээжин рүү очиж их хувцас авдаг байсан байхгүй юу. Тэгээд тийм болохоор Гуанжууны илүү сонголттой арай хямд үнэтэй байдаг гэхээр Гуанжуу руу яваад тэгэл ер нь өөртөө таалагдж байгаа оснуудаа бид нэр гоё ингээл аваад тэгэл ирсэн байгаа. Тэгээ хоёрт яагаад нээсэн бэ гэдэг шалтгаан би ч одоо нэлийн том болсон охин. Тийм болохоор ээжтэй туслах хэрэгтэй. За манай агаа дүү бит 3 гэдэг ч та тий 3 том болоод байгаа болохоор тэгэл туслах хэрэгтэй л гэж бодоод нээсэн. Бизнес сэтгэлгээтэй охин болж бас тий. Хажуугаар нь уран бүтээлээ хийн гэдэг бол бас мундаг байна. За ер нь цаашдаа жүжиглэх үү? Ер нь би жүжиглэх тал дээр айгүй дуртай. Кино тоглох айгүй сонирхолтой. Гэхдээ сүүлийн үед айгүй дуугараа төлхөө явж байгаа. Жохон ер нь бол бас жүжиглэхээр жохон төлхөө бас явна гэж бодож байгаа. Ер нь бол тэр хоёрыг хоёуланг нь хослуулсан хүн болъё гэж боддог болохоор. За дуучин, жүжигчин, бизнес вумен гарах нь штэ. Одоогоор бол тийм байна. За тэгэнгүүт одоо стүринг. Тийм. Дараа жил ахлах ингээд ороод ирээдүйн мэрэгжил ямар мэрэгчлээ болох зорилготой? За ер нь л би дуучин гэдэг чиглэлээ сонгоод явах. Эсвэл жүжигчин. За нэг тэр хоёрын голоор урлагийн хүн болно л гэж боддог. Тэгэхээр соёл урлагийн их сургуульд орно гэсэн үг. Мэдгүй би бас яг сургуулийн энэ бол шийдэж амжаагүй л болж өгвөл гадаад явчих санаатай. Гадаад явна гэвэл хичээлээ сайн хийх хэрэгтэй. Тэгээд тиймэрхүү л бодолтой. Гадаад руу аль болох сурахыг хичээндээ тэгж хэлэхэд гарах гэж боддог. Яагаад заавал гадаад гэж? Мэдгүй гадаад руу яваад гадаадад одоо гадаадад ингээд айгүй хүмүүс
Тэг юу гэмээр чинь би яг тайлбарлаж бас сайн мэдэхгүй байна. Гэтэ дэлхийд гарсан хүн болохын тулд би ер нь гадаад руу явж сурах хэрэгтэй ах гэж бодоод байгаа. Илүү нөгөө амжилттай байхын тулд. Тийм гадаад руу явж шинэ хүмүүстэй танилцаад тэр хүмүүсийн одоо гоё суралцах юмнуудаа суралцаад илүү сайн хүн. За ер нь нэг тиймэрхүү. Аа яг одоо нөгөө чиний насны өсвөр насны хүмүүс харин бүгдээрээ тэгээд байгаа байхгүй юу? Монголд нэг тийм сурах бүр заашлаад амьдрах сонирхолгүй болж л өгвөл гадагшаа явж сурах. За тэгээд мэрэгчл дэвшлүүлээ тэндээ бараг ингээд үлдэх те. Аа зарим нь бол мэдээж гадагшаа явж сурчвал Монголдо буцаад ирнэ ч гэх юм уу. Тэгэхээр би яг тэр нэг юг асуугаад байхгүй яагаад заавал гадаад тийм Монголдо яагаад сурахгүй байгаа юм. Ер нь K-pop idol-ууд ч л ингээл айгүй дэлхийд гарах нь айгүй ингээд ийм байгаа гэдэг чинь тийм болохоор би бас нэг жоохон тэгцдэг юм билүү гэж бодоод. Ааха. K-pop гэсэн солонгос дуунууд их сонсдог уу? Тэг ер нь одоо солонгос дуунууд бараг тэггүй сонсдог. Аа тэгэхээр тэднээс ч гоё үлгэр жишээ авч гэнэ үү? Ямар хамтлаг сонсдог? Тийм жишээлбэл New Jeans, Cat's Eye тэгээд ер нь мэдээж Blackpink тий гэл ер нь зөндөө хамтлагууд байгаа. Тэгээд ганц солонгос гэлгүй бас мэдээж бас өөр бас соло артистууд зөндөө сонсдог. Тийм. А тэгэхээр ер нь солонгос юм уу, англи ч юм уу тий өөр Монголоос өөр орны хэл дээр дуу гаргана гэж боддог. Тийм. Ер нь бол жоохон томорж байгаа тийм гаргах сонирхол бодол байгаа. За тэгвэл ер нь дуугаараа гоё төлөхөө явах гээд ийн гэж харлаа. Тий төлөвлөсөн ингээд зүйлүүд дуугаараа ер нь явна гэдэг. За хоёлаа юу вэ? Комбуча гэдэг ундаа уу. За ингээд 3 төрөл байгаа. Энэ гүзээлцгэнтэй, кивитэй, лимонтой гэж аль төрлөөс нь уу? Гүзээлцгэнтэй. За энэ болохоор яг нөгөө одоо өсвөр насны хүүхдүүдэд бас зориулсан. Ер нь бүх насныхан зориулсан. Хамгийн гол нь ашигтай бактери байхгүй юу? Яг ундаа гэхээсээ илүү сайн ундаа юм бэл эрүүл мэндийн ундаа. Одоо өсвөр насныхан ч нөгөө нүүрэн дээр юм гарах те эсвэл нэг чихэрлэг юм идэхлээр тархлах гэдэг асуудал зөндөө байгаа штэ. Тэрийг бол шийдсэн гэсэн үг. Аман цангаал гоё ундаа омоор бол комбуча аваад уучхад ив ирүүл. Эсвэл ирүүл. Тэгээ хамгийн гол нь энэ нөгөө монголчууд өөрсдөө эсгээд өөрсдөө үйлдвэрлэдэг. Монголын юм анхдагч комбуча ундаа. Ерөөсөө л дэлхийд даяар ийм өөрсдөө эсгдэг ундааны ерөнхий нэршлэн комбуча юм билээ. Тэгээд хүүхдүүд мэн сонирхох юм бол бас комбуча Монголиа гэдэг хуудас руу ороод маш олон гоё мэдээллүүдийг авч болно. За хоёулаа уугаад үзье. За тий. Хэр ер нь хооллолтой. Хооллолтой. Ер нь би жоохон л идчихвэл таргалчаад байдаг төрлийн хүн болохоор ер нь иддэггүй гэж. Ер нь бол тэгтээ идэлтэй. Тий. За чи хамсаад үзэр нүүн бууж үзчихсэн үү? Нэр айгуу гоё амттай байна. Ямар айтай хамттай. Тэгсэн хүртлээр жоохон эсэглэн ч юм шиг өвөрмц аваад. Тийм ээ. Энэ савтаа нь болохоор бүр нөгөө зөөлөн шилтээгээсээ арай газ багтай гэх юм уу? Бага насны хүүхдүүдэд тохиромжтой. Бага насны хүүхдүүдтэй одоо ундаа өхөөс айдаг штэ. Шүлнүүд ингээл тий. Тэгэхээр бас чи дүүтэй бол дүүнэртэй бас жижиг нь авч өгч байгаа. Өөрөө бол томын угаар аваа. За бас энэ тэлч байгаа юм байна. Энэ жигнүүг бас тархлуулдаггүй. Оо за. Бүхэл өрийн гурилтай шүү. За месаас идж байгаараа таргалахгүй. Ашигтай бактеритай комбуча ундаа цээж хорсолт, өтгөн хаталт, шаардлагыг март. За өсвөр насны тухай дээр уран бүтээл гоё ярилцлаа. Түрүү нөгөө хаана ямар газар клип хийлгэж гин гэдэг тухай. Ямар газар жаргал студиогоор клипээ бичүүлж байгаа. Тэгээд нөгөө нэг одоо миний сүүл төрсөн өдөр гээд гарсан дуу маань болохоор бүр бүгдээрээ компьютер графикаар хийгдсэн одоо клип байгаа. Тэрийг байсан. Тий. Тэрийг маань жаргал студио маань хийж өгсөн. Тэгээ одоо дараагийн маань клипийг бас жаргал студио маань хийж өгч байгаа. Одоо миний гарах ээжийн тухай дууг бас айгүй гоё дуу гарнаа. Гэсэн ядаг хүлээж. Би бүр айгүй догдолсондоо хил ам төгдрээд юу болоо сая. За тэгвэл жаргал студиудтай хамтарч ер нь уран бүтээлээ хийдэг юм тий. За хойлоо одоо гоё өсвөр насны тухай ярилцъя. Одоо 9-р анги гэдэг чинь 14 настай юу тий. 14 настай хүүхдийн өсвөр насны талаар. Өсвөр нас хэрхэн өнгөрч байна? За өсвөр нас жоохон хэцүү юм байлээ гэхгүй. Юм л бол нүрэн дээр юм гарчин, юм л таргалчин тэгэл айгүй хэмар тийм байлээ. Бүр яагаад ямараад байгаагаа өөрөө мэдгүй нэг мэдгэл ингээл ямартай тавьчихсан тий.
тийм болцдог санагдсан надаа. Тэгээд өөртөө итгэл айгүй багасдаг юм шиг санагцсан. За. Тэгээд ер нь нэг тиймэрхүү тэгэл би ч болохгүй байх, миний энэ ч болохгүй байх гэдээ айгүй өөртөө готрах юм их байдаг юм шиг санагдсан. Тэгээд ер нь өсвөр насны хандаа хандаж хэлэхэд чивэл өөрийнхөө хамгийн төгсөлбөр учраас битгий ингээд өөрийгөө за би ч болохгүй байх, би ч муу байна гэд өөрийгөө битгий хийдэг хүчлээрээ гэж хэлмээр бас байна. Яг зөв те. Одоо тэгэхээр өөрийгөө олж эхэлж байгаа юу? Өөртөө таалагдаж эхэлж байгаа юу? Ер нь жоохон тэгж бодоод байгаа. Гэхдээ болоогүй. бас л болоогүй л ах шиг байна да гэхгүй те. Жишээ нь ямар үедээ юм ороод юм? Уйтгарлах тий. Нэрээ ингээд найзуудын асуудал бас айгүйх гардаг юм байлээ. Тий. Айгүй сонио асуудлаас олж тэгээд ер нь жоохон тиймэрхүү тал дээр жоохон гонигдчих гад байдаг. Зүгээр л хүн нэг санаандгүй байдлаар муухай өгүүлчих юм ба зэнд нь амар толиод байдаг. Миний нөгөө бичлэгнүүдийн доор айгүйх бас хейт коммент, чатар ч гэсэн хейт коммент, хейт хийсэн юмнуудыг хэрдэглээ. Тэгээд тэрнийг нь уншчихаараа уул нь бол ингээд ихэнх үедээ тоодгүй. Тэнгүүд ингээд хаяа навс ямарсан байх уу тийм ороод ирэнгүүт бүр өстэй амьдрал нурж байгаа юм шиг санагддаг. Ингээд муухай дарамжилсан тий. Дааш нь хийсэн коммент бас сэтгэл эмзэглүүлдэг байхan тий. Тийм жоохон эмзэглүүлчих гээд байдаг. Бас хүүхэд л юм чинь. За тэгээд эм орсон байдлаасаа хэрхэн гарах юм? Энэний ер нь гол миний бодлоор яг дуул юм шиг санагдсан. Би хэрвээ гонигтай дуу сонсвол би тэгэл гонигтай авчин, баяртай дуу сонсвол баярлаа авчин. Тийм болохоор би бас энэ дуулах айгуу дуртай байдаг. Тийм. Нэрээ бас одгоо би жоохон хайрын дуугаа гаргана. Хүмүүс яг намайг айгуу жоохноор нь төсөөлөд байдаг. Яг л нөгөө 4 настай аюулгүй монголчуудын тайзан дээр байснаар төсөөлдөг байхгүй. Тэр үед манай дүү насгүй байсан. Одоо манай дүү настай болоод энэ жил бага ингээд төгсөх чинь тэгэхэд хүмүүс яг намайг жоохноор нь төсөөлөд байдаг. Би одоо томосоо манайхаа. За тэгэхээр хайрын дуу гарах юм уу бас? Тэгээ хайрын дуу гаргана. Ер нь бол төрлийн дуу гаргах гад бэлдсэн байгаа. Мөрөөдлийнхаа тухай дуу гаргана. Тэ гоё бас байгаа. Эмор л жоохон эморсон дуу гаргана гэх. Тэгэхээр чамайг сонсдог, дагдаг хүүхдүүд те бас маш олон төрлийн сэтгэл хөдлөлтөө дуунуудыг сонсож эхлэх нэ. Тийм ээ. За хайрын дуу гэснээс найзлуу. Үеийнхэл байна уу? Байхгүй. Тийм байхгүй. Гэтэ ер нь манай үеийнхэн тийм айгүйх байдаг. Тийм болохоор ер нь хайрын дуу гаргая гэж шийдсэн. Тэгээ одоогоор л тийм хүн алгаа. Би гэхдээ Солонгос кино үзээд Солонгос банерыг крашлдаг байсан. Найзууд дундаас ч үерхэж байгаа ер нь. Ер нь манай үеийнхэнд үерхдэггүй гэж цөөхөн шүү. Тийм үү зүүн. Тийм. Манай найзууд бол баг ихэнх нь үерхдэг. Тэгэхээр чи бол үерхлийн хайрын тухай маш олон туршлага сонсоод байж байгаа шүү. Туршлага сонсоод за наадад чи нэг тэгж байгаа тэр За тэгвэл тэрнээсээ гоё үндэслээд хайрын дуу гаргая гэж бодсон уу? Тий. Ер нь бол ер нь би айгүй их найзуудтай. Тэгээд ер нь тэгтээ өсвөр наснд жоохон найзууд цөөрдөг юм байна гэхгүй. Тэгээд цөөхөн найзууд маань ихэнх нь үерхдэг болохоор байнгын л тэрнийхээ тухай ярина. Тэгэл энэ чи юм байт юм бэ шүү. Завгүй л байна уу тий. Ягаад чи өөрөө үерхгүй? Мэдгүй. Энэ талаараас мэдгүй. Би ер нь жоохон завгүй хүн л дээ гэхгүй тий. Бүтэлийн ажиллаа хийн. Тийм айгүй их ажилтай байгаа болохоор одоохондоо гэж үгээд хичээл хэр хийж байна. Хичээл тэгэл зав гаруул аль болох хийхгүй бол болохгүй. Би гадаад яв сурна гэж бодож байгаа хичээл хийхгүй бол бас болохгүй. Тийм болохоор хичээл аль болох хийх гээл үзээл байгаа. Багш нар нь хэр ойлгож байна? Одоо уран бүтээлтэй ч юм уу чөлөө авах үе гарна шүү дээ тий. Ер нь ойлгодгүй багш нар айгүй их байдаг. Гэхдээ ойлгодог багшаас цөөхөн байдаг. Тэгээ ойлгодог багш нартаа маш их баярлалаа. Ойлгодог өнөд нэх тий гэж. Зүгээр дээ хэзээ нэгэн цагт ойлгох байхаа гэдэг. Ямар хичээлдээ хамгийн дуртай байна? Ер нь тэгтээ би хичээл жоохон ер нь тий ер нь тэгээд тиймэрхүү л гэж ойлгочих та манайхаа. Хичээлдээ би тийм амар сайн энэ төр биш ээ. Манай найзууд айгуу сайн. Тэгээд найзууд энийг яаж хийх, энийг яаж хийх. Би нөгөө хичээлээ чөлөө авах зүйл их гардаг болохоор тэгээд найзуудаас асуугаал айл болох нөхөж хийхийг чигээл ер нь тиймэрхүү гүцгээл тий. Тийм гүцгэж айгуу хичээдэг. Хоёулаа сургуулийн талаар нэгэн ярьсных энэ нөгөө сургуулийн боловсролын систем байгаа шүү дээ. Одоо маш олон төрлийн хичээл ордог тий. Хичээл болгон дээр даалгавар өгдөг. Тэр болгоныг хийхгүй болохоор нөгөө дүн хэцүү гардаг тий. Энэ асуудлыг ер нь жоохон ч гэсэн тэрийг өөрчилжүүл гоё юм гэдэг юу байна уу? Бодол. Мэдгүй надаа бас яг тэгж хэлэх юм алгаа. Гэтэ би бол гэрийн даалгавар хиймээргүй л гэдэг гэхгүй тий.
айгүй их даалгавар өгдөг. Ядаж жоохон даалгавар өгч болно гэхгүй те. Айгүй даалгавар өгчөнгөд би хичээлдээ суугаагүй үедээ тэтрээга нөхөн гэхээр бүр их юм болоод ер нь жоохон надаас даалгавар их асуудалтай л байдаг. Тийм. За тэгтээ ямар ч байсан л нэг хичээлдээ явж байгаа юм чинь сурах зүйлээ сураад явж байгаа тийм. Монгол бичих хэрэг. Монгол бичиг тэр өстэй айгүй асуудалтай байсан. Би бүр өстэй 5 дахь ангид за Монгол бичгээс сайн хийн шүү энэ. Дотроо тэгэж бодсон байсан байхгүй болно. Гэсэн чинь би нөгөө 6-аа толтоосоо өөр сургууль руу шилжчихсэн байж байгаад яг өсгөө үзэж яхаа дахиад шилжчихсэн. Тэгээд би айгүй хоцроод тэгээд нэг хоцорцож баахан 4 минут үзээд тэгэхээр нь бүр хоцроод тэгээд ер нь жоохон тэгтээ одоо сурахгүй болохгүй гээд тийм хөөл байна. Жоохон замхарцсан байдал. Тийм замхарцсан байдалтай л эн чинь юу илээ гэсэн байдалтай байна. За тэгвэл ямар ч гэсэн хичээлдээ шамдан суралцаараа Монгол бичгийг бол бас яалтчгүй сурах зүйлээ нэг тийм. Гадаадд сурсан ч гэсэндээ Монгол бичгийг цаашдаа сурсан байхад хэрэгтэй. За өсвөр насны хүүхдийн гоо сайхан үс гизэг тий одоо ингээл нэг дунд ангид орж эхлээл чи чинь гоё байхыг хүснэ, стиллэг загварлаг байхыг хүснэ. Тэднэртэй хэрхэн хариуцж чинь хандж чинь. Нөгөө нэг Pinterest, Instagram мэдэр ухангууд дандаа хөөрхөн хэвчнэр гарч ирэл. TikTok ухангууд л нэг доошог үлэнгүүд айгүй өөрхөн гэснээ надтай яг чицүү байж байгаа л. Тэгэл тэрийг үзэл тэнгүүтлэл дургу урээл өстэй хамаг юм хайж өгч амч ус яаж арчлах вэ? Нүрээ яаж арчлах вэ? Тийм ярьсан ямар юм тохирох вэ? Тэргээд TikTok Pinterest айгүй юм хайгаад тэгэл ер нь тэгж байгаа л юм жоохон аль юуг нь л их хүмүүс тааламжтай байгааг нь авч хэрглэж үздэг. Сошиал ер нь айгүй хэрэг болдог. Хүссэн юм олоод авч тий. Гой сайхан тэр орж ийн. Нүүрэн дээр ч ер нь гарч ирсэн үү? Нүүрэн дээр айгүй их юм гардаг. Тийм би тэгээд яжидл нь хаяада нүрнийхээ бүдгийг эрлэхгүй унтчихдаг. Тэгэл маргааш нь баахан батг гэхгүй те. Нам унтаал. Тэг нам унтаал. Тэгэл ер нь яг хэсэг нэг юм хэрглэж жагаад надад амарлаг тохирж байгаад гинт тохирхоо байцдаг. Тэгэл гинт буцаал урсандаар маань юм гараад эхэлдэг. Тэгэл ойр ойрхон солиод байдаг би. Яг бас тэгж арьсан арчлуул гоё гэж хэлж бол би сайн мэдэхгүй байна. Тэр бол яг тухайн хүний арьснаас бас хамаарх бах тий. Тийм баг. Үс сайхан болц үс сайхан тий. Үсээ яг арчилдаг тогтмол бүтээгдэхүүн гэж бол байхгүй. Гэтэ манай нөгөө нэг сэлэнгийнхаа санал болгосон зүйлсүүдийг ингээд хэрэгжилж үзэхээр гоё болоод байдаг. Даанч би нэрнүүдийн надад сайн санахгүй. Ямар ч байсан л үс гоо сайхандаа анхаарал хандуулдаг нас байна тий. Нүүрэн дээр яг юм гараад байгаа асуудлууд л бүхэл өсвөр насныханд байгаад идэг. Тэрийг бас нөгөө гоо сайханчид, хоол зүүчид бас хотоодтой хоолтой холбоод идэг. Тэгэхээр их чинь нас энэ комбуча ундаг бас чам зөвлөмөр байна. Яа тэгэхээр энэ яг ашигтай бактери болохоор нүүрэн дээр юм гарах, за арьсыг гой толиулахад бас маш чухал нөлөө үзүүлэх шүү заа. Тэгээд амттанд хэрвээ дуртай болт ундаал уухыг хүсдэг штэ хүүхдүүд ч ам цангангууд. Тэгэхээр энэ бол амны цангаа тайлна. Бас тэгээд сахарын агуулмж багтаа учраас ашигтай бактеритай учраас ходоодыг бол маш гоё эрүүл байлгаж чадна. Гоё замттай юм бэл. Таалагдсан уу? Айгүй таалагдсан. Нэг жоох эсгэлэн юм шиг. Тий. Яг л миний дуртай. Нэг зарим хүүхдүүд болохоор нэг ууж үзэнгүүтээ өрмөцсөн гэдэг байхгүй юу? Жохон эсгэлэн юм шиг. Тэгсэн хэрнээ чихэрлэг, тэгсний ундааны жимсний амттай. Тийм ээ л ундаа гингүүд яг л юм сахарлаг нэг тийм юм бодогддог бол бас өөр юм байлээ ялцчих. Хоёлоо дэлгүүрийнхаа тухай бас гоё дэлгэрэнгүй ярив. Чиний стил өөрөө бас гоё өвөрмөц. Тэ? Дэлгүүрт худалдаалагдж байгаа хувцснууд нь бас энэ тэнд нэг элбэг байдаггүй хувцснууд харагдчихлээ. Тий, ер нь бол тэгэл нөгөө Гуанжуурын явахтаа аль чанартай аль манай үеийн илүү сонирхох, миний сонирхол уу гэдгийг бүгдийг сайн ингээ харж агаад авсан. Чи өөрөө явд юм уу тий? Тийм, би нөгөө нэг нагац ихчтэй нөгөө нэг манай ихчтэйгээ нөгөө нэг ихчтэйгээ дүрсахтайгаас манай агаа чинь бас юм оруулж ирж байгаа. Манайгаа бол абуу оруулж ирж байгаа. Бас гоё бодол гинтернүүд ингээд оруулж ирж байгаа. Бизнеслэг хүмүүс биш. Манай гэр жоохон бизнеслэг болж байгаа. Манайд одоо яах юм байгаа мэдгүй. Тэр нэг өөрөө юм шийдэх байлгүй дээ арайч та тэгж өгөөтэй. За тэгээд нэг хувцсны хувьд гэх юм бол тийм бид нар ер нь тэгэл ярилцж байгаа л сонгосон. Бусдаас илүү давуу талтай нь гэх юм бол би нөгөө нэг Pinterest аягүй хутдаг. Тэгээд Pinterest дээр гарч ирж байгаа хувцснууд ер нь ингээд Монголд байдаггүй. Тэгээд яг тийм Pinterest-лэг хувцснууд оруулах бас илүүд үзээд тэгэж авчирсан. Тэгээд өөрөө нөгөө материалыг байрж үзэж авчирж байгаа болохоор аль болох чанартайг нь авчирж байгаа. Тийм. Тэгээд би мэдээж зарж байгаа хувцснуудаа бүгдийн өдөр тутамдаа тоглолтондоо ингээд өмсдөг. Харин тий яг
дандаа өөрөө өмссөн хувцснууд тий. Тий. Тэгээд яг орчин үеийн одоо чиний насныхан, өсвөр насныхны сонирхол татсан тийм стилтэй хувцснууд. Тэгээд маш олон гоё рилүүдийг хийдэгтэй хувцаа танилцуулж одоо яг ямар хувцууд байгааг нь одоо манай охин энэ мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр чиний рилээс баг ийм самцаа байгаа маань, ийм плаж байгаа маань гэд мэдчихдэг. Тий. Рилээр бас сайн бөмбөгдөх хэрэгтэй. Яагаад гэвэл би ч нэг сошиал ер нь жоохон би ер нь манай үеийнхэн чи их утсан тонцсон шүү дээ. Би ч утсан жоохон донтоод байгаа. Тийм болохоор ер нь ингэж хөгжүүлвэл бас хүүхдүүд би жишээлбэл онлайнаар айгүй худалдаа авалт хийдэг байсан. Тэгээ тийм болохоор ингээд онлайнаар сайн хийх хэрэгтэй байна гэж бодоод ингээд ер нь найлуулах төлхөө хийгээд байгаа. Донтцсон. Гэхдээ нөгөө тэрийг гоё ажил болгож штт чи бол. Ашигтайгаар утсанд. Ашигтайгаар уцаа тонцоод хэрэглээ олгоод тий. За тэгвэл танад л өөрөөс нэг олон байдг маш гоё загварлах хувцснуудыг үе тэнгийн чи хүүхдэд очиж авах боломжтой юм байна. Тэгээ чанар бол баталж чинь тий. чанар янз шүү манайхаа. Янзыг Очоол үзье. очаал үз, өмсөөл үз. Яг харин өсвөр насныхаа зориулсан тийм гоё хувцс бол гадуур хэлбэг байдгүй. Ханд би Дэлгүүрээ нээхээс өмнө хаанаас хувцсантай сонгодог байсан юм? ер нь бол энэ тэндээс нөгөө нэг авдаг байсан. Тухайд хамтарч ажилладаг байсан газраасаа ч юм уу тий. Тэгэл тэгсэн чинь нөгөө нэг миний яг ингээд энэ гоё хувцастай байна гэд очсон газар маань бүр айгүй үнэтэй хагаад идэг. Тэгэл за ер нь бол ийм дэлгүүр хэрэгтэй байна. Арай жоохон бага үнээр оруулж ирье гэж бодоод. Тийм шүү дээ. Бас үн хэрэгтэй тий. Боломжийн байвал хүүхдүүд илүү гоё загварлаа хүссэн хувцас авах боломжтой. Тий. Өнөөдөр дэлгүүр манаас зөвхөн ингээд юу шинэ хувцснуудаа биш бас нэг трифт хэсэгтэй болж байгаа. Тэр нөгөө хуучин нөгөө би рилэндээ зориулаад энэ дээр л өмснө гэд яг нэг удаа л өмсөлөх зоригтой баг нэг ингээд хувц авдаг гэсэн байхгүй юу. Тэгээ дараа нь би тэрийг өмсөхгүй ажиллана. Тэгээ тийм хувцснуудаа бас байлгадаг хэсэгтэй болсон. Худалдаанд гаргаж байгаа гэсэн үг тий. Тэгээд бас бүүм краш дээр өмсдөг хувцаа тэнд бас ингээд төлөгцсөн баркадлж байгаа. Одоо нөгөө хүүхдүүдийн урлагийн үздэг болоод Оо яг. тий. Наад хувц чинь байгаа юу байна гэж айгүй хорж ирдэг. Оо тийм үү. Охиндоо өмсөлөх гэсэн юм аа энэ хувц чинь байгаа юу гэл. Тэгээд тэрийг паркатлж байгаа гэх мэтчлэн. Бизнес төлөвлөгөө бол сайн биш. За лабубу одоо бүр амар тренд болчихно тий. Жохон гэлтгөө бүр 1-2 настайгаас ахуулаад ингээл бараг том хүртэл. Чиний бас тэр дэлгүүр дээрсэн лабубунууд нэг камертай нэг гадуур бас л элбэг байдгүй тийм нэг сонин содон лабубу илээ. Тийм. Тэрийг болохоор манай агаа оруулж ирж байгаа. Манай агаагийн юугаа. Тэгээд янз бүрийн нэг яваад айгүйх лабубу гарч ирэл, нэг яваад шал хөлг лабубунууд бүр хөлхийн лабубунууд гарч ирэл. Тэгээд за аль болох царайлгийн Монгол байхгүй гэж бодож байгаагаа ингээд камер насч мастаг тиймэрхүү олж чахыг хичээгээд тэгээд хамгийн гоё гэсний журнал авчирсан. Тийм баха. Ер нь бол харагддггүй лабубунууд байлээ. Оргин бол өстэй айгүй үнэтэйдэг штэ. Тийм болохоор айгүй сайн ижилхэн айгүй хэмтхэн үнээр оруулж хичээсэн. За тэгвэл бас хүүхдүүдийн гой сонирхлыг төрүүлэхтэй яг сонирхолд нь нийцсэн бүтээгдэхүүн оруулж ирж байгаа бас баярлалаа энэ дэдэ. За баярлалаа. Хай манайхан энэ танилта гой мэдээ энэ жигхэн дэлгүүр нэгцэн. Тэгэд би дэлгүүрээ нэг хэрэг гаргаж ирж зарыг гэж бодож сууснууд маань бүгд онлайнаар зарагдаад дууссан. Тэгээд хатаа хийсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. За гэр бүлийнхэн бол энэ жиг маш сайн дэмждэг юм байна тий. Ялангуяа ээжийн тал ах эгч гээл бага наснаас нь бүр 2 наснаас нь дэмжиж эхэлсэн байна. Тэгэхээр бага насны гой дурсамжууд юу вэ? За би тэгтээ тэр болгоо юмнуудаа ингээс айгүй мартчихад байдаг байхгүй юу? Маш олон юм болж байгаа болохоор мартаад. Нэг дор маш олон үйл явдал болоод байгаа болохоор жоохон мартагдчихад байдаг. Тэгээд яг нэг сандаг айгүй гоё дурсамж байдаг. Би нөгөө авьяаслаг монголчуудад орсны дараа ингээд гараад ирсэн чинь ээж айгүй уйлж уйлцэн ингээд царай өрөө нуулаачихсан. Тэгэл тийм болцсон байсан. Тэгэл манайхан ч бөөнөрөөсөө баяр хүргээл. Тэгэл би ингээд машиндаа суугаал яасан чинь манай боёг болохоор манай нөгөө бангаах гэдэг ах маань ингээд бэрээс үчсэхгүй юу? Нэг жоохон дүүгч. Тий, тэгэл манай баг дүү мууч цуг баярлаад байгаа бүгд тэгэл баг уйлцсан. Тэгэл авсан чинь манай агаа би нөгөө нэг агаатайгаа айгүйх сумаа иддэг байсан хосумаа гэдэг бичээ. Тий. Тэгээд тэгсэн чинь агаа тэрнийг цэцлэхөө өөрөө идсэн гэдэг ингээд агаа чамд авсан гэдэг тэрнийг нөгөө амар хөөрхөн том бамбрууштай өгчээсэн. Би бас тухайд айгүй бамбруушны цуглуулга мөвцүүлэхтэйсэн болохоор тэгэл орсон чинь амар гоё сумаа бичээ. Тэгэл амар гоё том бамбруш ахаар амар баярлжсэн. Тэр миний баг хамгийн гоё дурсамж ахаа гэх баг насны. Тий, баг насны хамгийн гоё дурсамж гэх юм бол тэр байд. Тэгэхэд бүр 4 настайс ч тий. Тий, 4 настай. Айгүй тод санаж штт.
Тийм тэрнийг бол яалчгүй санахын аргагүй байгаад байгаа байхгүй тий. Авьяаслаг монголчуудын тайзан дээр бүр ингээд ямар ч тийм айсан, ичсэн, тий сандарсан зүйлгүй ярьдаг штэ. Ингээ саяхан бас их чин тэр бичлэгийг үзчихлээ. Бүр нэг тийм яожулсан яриатай тий. Энэ хэний хүүхэд ээж аав нь хэн бэ? Эмээ өвөө нь хэн бэ? Та ямар ярьдаг ч үгүй. Чи мондөг алдартай жүжигчин болно. Дургу байгаа юм уу? Дуртай. Дуртай. Чи яасан чон шиг адтай авдаг бичиж. Чи ингээд хатар чин ингээд бацаач шүү дээ. Та яасан нэт юм дээ. Ямар ч 4 настай гэмээр ямар мундаг хүүхдээ гэж бүр шүүгчнэр нь ингээд бүр ангацсан. Тэр үеийн нэг хөөхөн яагаад тийм бүр гоё нүрэмгүй байж чадсан юм. Тэрнийг би харна өөрөө үдээч за энэ арай би биш баха энэ төр гэж үгээ бодож байдаг. Тэгтээ тэгсэн. Яагаад тийм бэ? Яагаад тэгж лаг нүрэмгий байсан идрээ сайн мэдгүй л. Тийм манай гэрийнхэн их дэмждэг болохоор юм болов? Магадгүй тийм. Тэр нөгөө бэлтгэж оруулсан танаа багш байсан уу? Тэр нөгөө манай яриад байгаа нөгөө ихч ба штэ. Тийм манай ээжийн дүү. Тэр ихч үү тийм. Айгуу татна. Тэр чинь 2 настайгаас л хойш цуг хэлгэлдэж явлаа. Одоо ч хэлгэлцээ л. Тэгвэл тэр ихч чинь ер нь чамайг аюу гоё олны дунд ингээд нүрэмгээ болоход маш их нөлөөлсөн юм байна. Тий. За сургаж тий. Яг нөгөө авьяаслаг монголчууд орсны дундаа чамайг бүгдээрээ л ингээд дахиад гоё шүлэг уншаал илүү гоё ингээд нөх хөдөлгөөнтөө жүжигчний талын юм хийх байх гэж хүлээж исэн. Гэтэл 6 настай билүү нөгөө дуу хийдэг. Тийм баха. Тий. Дуу хийгээд энэ чи дуучин болж байгаа юм байна гэж бас шин дүр төрхөөр хараал тий. Тэгэхээр бага нас чинь бас шууд ингээд 2 настайгаас гоё урлагийн замналаар эхэлсэн байна шүү дээ. Нөгөө би тэгтээ нөгөө нэг авьяаслаг монголчуудынхаа тэмцэн ч гэсэн 2 дугаар шатанд нь орч чадаагүй. Тий яагаад байгаагүй. Нөгөө нэг хитрхи жоохон би нэг хасааждгийг. Тэгэл би ч өстэй айгүй эм орол тухай үедээ. Тэгээд ер нь жоохон нэг тиймэрхүү тэмцээн эдэрт жоохон дургу болчихсон. Тийм. Нэрээ тэнцүүлээд 1-р шатанда тэнцсэн. 2 дээр нь гарч ирээгүй тий. 2 дээр байгаагүй. Тэрэн дээр яаж хасан тэр тухай яриа. Гомдолтой байна. Одоо гомдолтой байна. Одоо гомдолтой байна би. Тэгээд нас нь жоохон гээд болиулсан юм аа. Тэгээд за хэрвээ орсон болвол чи дахиад ингэ шүлэг унших байсан уу? Мэдгүй би тэгтээ тэрнийг бол сайн санахгүй л байна. Юу ч гэсэн бэлдсэн л байсан баха. Тийм л ах тий. 4 настай юм чинь бас яг нарийн юу санах вэ тий. Гэхдээ ороогүйгээ санаад байна. Ороогүйгээ санаж шүү. За энэ чинь хэдний өдөр төрлөө? 11 сарын 18-нд төрсөн. Оны нь бол хэлэхгүй гэж. Он олноо цаа. Гэтэ 9-р анги ч хүмүүс мэдж байгаа төө. За тэгвэл нөгөө төрсөн өдрийн одоо тийм юутай холбоотой, тоотой холбоотой ааш зангийн илэрхийлэлч гэдэг юм уу те тэрэн дээр нь хэрэгтэй тийм. 6 юу? 6 би ч өөрөө яг тиймэрхүү юм судалдаг. Манай найзууд их судалдаг. Тэр тусмаа манай ээж Facebook дээр ажиллан тийм юм ямар их байдаг юм бэ ёо. Ээж нөгөө Facebook айгуу хөтж байгаа л гүйлгээл ээж ихтэй айгуу тийм юмтай холбоотой юм гарч ирдэг. Тийм. Тэгэл гарч ирэл энэ өстө хүүтэн сэтгэлдээ яа би өөрн тийм хүн биш байхгүй юу? Хүүтэн сэтгэлдээ амар дотогшоно эмо инэ тэрэ гэдэг амар их хэмэлдэг. Би одоо л тэгтээ яг санахгүй яг чи мөн. Тэгэл би тийм биш шүү дээ. Үгүй энэ ингээ бичсэн байна. Би ер нь аль нэг биш нилээ юм уншижсэн. Ер нь аль мөн байна. Чи угаасаа ийм гэл имээ авах юм бол нийлээ тэр хоёр дурзгнуулж өгдөг. За тэгэл 6 талаар. Тэгэл ер нь ээж маань айгуу тэгдэг тал руугаа болохоор ер нь жоохон нэг тиймэрхүү юм ганц хоёр сонсч байсан. Тэгээд ер нь гэхдээ манай найзууд донд бас хилэнцээ орд хүмүүс өндөдөг байхгүй. Тэгээд тийм болохоор ер нь ижил төстэй юм их байдаг юм шиг санагдсан. Тэгэхээр жоохон үнэн бах гэж боддог. Бас магадлал байна тий. Тэгэхээр за хилэнцгийн ордныхаа маш юм гоё нүрэмгий одоо бүр ингээд том зургаар авч үзэх юм бол олны танил алдартай хүмүүс байх жишээ маш олон байт юм лээ. Тэгэхээр чи бас яг л тэр замналаар яваад Баярлаа. Тэгэхээр хилэнцгийн ордны хүмүүсийн зан төрх бол чамд байна гэж харагдаж байна тий. За баярлаа. За ээж эмээ хоёр нь ингээд гоё зурхаа судалдаг гэж байна. Гэр бүлийнхэнтэйгээр нь хэр ойр дотны. Өсвөр насны хүүхдүүд ч одоо яг ээж чи хэлсэн гэж штэ чи юм тийм гэл. Чиний зан характерыг бол мэдэж штэ ээж нь. Хэрвээ эм орсон үед чинь ч юм уу тий. Би нөгөө гэр бүлтэйг ярьж харцж байна. Эм орохороо би зүгээр ингээд 0 та хараас уучдаг байхгүй. Тэгээд өрөөнөөс гарахгүй мэдхгүй хэдэн цаг суудын мэдгүй тэгээд хүмүүнд жоохон эмо байгаагаа харуулах аюу дургу. Тийм болохоор
0-доо сайхан ус мусаа гаргаач юм яагаад ч мэдгүй нэг дуу тавиад ч юм уу тэгээд жоохон ямарч гот байдаг. Найлийн өрөө бол гоё орчоо. Найлийн өрөө бол нэр үнэхээр best of best. Өөр газар гадаад модод явж байгаа бол би чадахгүй шүү дээ. Юу марах дандаа энийгээ л явж тэгээд Дотроо юм орцсон. тэгээд дотроо марцсан. Ээж нь чиний хэр сайн найз юм. Ойлголт ярилцдаг. Тэр чинь ер нь гайгүй их ярилцдаг. Гэхдээ ээж хаяа намайг айгүй хүүтэн гэдэг. Уул нь би тийм биш байхгүй юу? Нэг хөндий хүүтэн цаа байна даа чамтай. Айгүй би ер нь л гэр бүлийнхэнтэйгээ өөрийгөө айгүй хөөрхөн дотно гэж яддаг. Агаатайгаа өстө нин өгөө октотой госип хийж байгаа юм шиг л ярьдаг. Тийм манай агаач айгүй намайг сайн ойлгодог. Ахтайгаа нөгөө наац ихчтэй гэж маш дотны юм байна. Тийм. Хамгийн маа ярьдаг. Тийм. Найзуудтайгаа. Найзуудтайгаа ер нь тэр болох нь нэг тийм гүнзгий юмараа тахгүй. Гэхдээ ерөөхдөө л тэгэл найзууд болохоор жоохон юм байна. Тэрхүү л гэдэг да. Өнгөц юм яа. Өө яна үгүй гомдчиход. Найзуудаа би танарт маш итгэдэг. За тэгвэл гэр бүлээсээ ах, наац ихчиг хоёртойгоо маш дотны юм байна. Тэгээ дүүнэгтээ одоо бас ингээл хүч төрөө орж ирж ш араас чинь. Дундаа ингээд орлоо тий. Найзуудтайгаа ер нь цагийг яаж өнгөрүүлж байна? Чөлөөт гоё нэг юм бүр дураараа байхгүй цагуудад юу хийж байна? Бид нар одоо юу хийдэг вүлээ? Бид нар айгүй кино л үздэг дээ. Тэгэл хаашаа гарахын тодорхойгүй гарыг гэж мэгэл тэгэл гараад. Ямар зориггүй шүү. Тийм ямар ч зориггүй зүгээр завтай байвал ямар ч зориггүй гарч бараад. Сүүлд ямар кино үзсэн? Сүүлд 9-ийн төс өдрөөр ямар аимшиг кино үзсэн. Нэрийг мэдэхгүй байна. Тийм нэг кино үзсэн. Монгол кинонууд үзэж чинь ер нь гадаад кино. Оо Монгол гадаадгүй л бүгдийг үзсэн. Одоо цаашдаа ингэ чи бас нэг кинонууд тоглолцсон тий жүжиглдэг. Тэгэхээр кино үзэхдээ би энэ тоглолцсон бол ч гэдэм үү тий нэг тийм мэрэгжлийн тийм талаас ер нь харж үздэг. Эсвэл зүгээр л гоё фаны кино, эсвэл аим шиг кино гэх яг киногоор нь үздэг. Би ер нь гэхдээ кинонууд үзэхдээ иймэрхүү төр дээр ингэж ажиллавал гоё юм гэдгээ ер нь аль давхар хараа явдаг. Тийм тэгэл ер нь угаасаа кино үзэх би бүр үнэн хоббитэй. Гэтэ үзэх тэр болгон зав гараад идэггүй. Тэгэл орой унтах цаг магаараа нэг 2 3 кино алгадаж бодоод тий. Нэг тиймэрхүү байдлаар тэгэл би хэрвээ ирээдүйд ийм кино тоглох юм бол ингэж үжиглүүл гоё юм байна. Ингэж үжиглүүл жоохон юугаар гэдэг юм байна. Хэмжлэн бас мэдээч юмнуудаа хараад авч байгаа. Тийм. За кинонд бас дуртай юм байна. Дуунд бол хамгийн их дуртай тий. Монголоос гоё даган дуурайдаг, дэмждэг одоо урлагийн дуучин ямар хүмүүс вэ? Тэр ихч маань л. Айгу олон байдаг юм аа. Нэнэгчд айгу дуртай. Тэгээд ер нь зөндөө гэх юм би ингээд яг ийм тулгуундаа асуучаар яг нэрнүүд ингээд орж ирэхгүй. За нөгөө нэг тэр царайтай тэр их тэгээд дотроо бодоолаагаад идэг. Ер нь л айгу зөндөө байдаг. Даган дуурайдаг. Гэтэл чамааг дуурайдаг, дагдаг, чиний нөгөө пэйжийг дагдаг маш олон хүмүүс байгаа тий. Яста энж их чигэл хувцлээ. Яг энж их чиг ингээл доочин болно. Энж их чиг гоё жүжиглдэг болно гэсэн маш олон хүмүүс идэм билээ. Тэр хүүхдүүдэд зориулж чи өсвөр насндаа ер нь ямар байгаараа тий багаасаа бага наснаасаа гоё яавал олны дунд гоё нүрэмгээ болж чад тийш үзүүлмөр байна. Өөрийнхөө жишээнээс. За миний бодлоор өсвөр насны дээр явж байгаа хүмүүс байвал аль болох баг гуниглаарай. Тэгээд ер нь ямар жоо үедээ гунигтай дуу сонсох жоохон дими санагцаа. Надад бүр ингээд өргөжлүүлээ ямарлаад байд юм шиг санагдаад бас аль болох цоглог дуу сонсож байгаарай. Тий. Тэгэл ер нь нэг тиймэрхүү юм хэлмээр байна. Дуучин тань шиг яаж дуулдаг болох энэ төргээд айгуу тийм асуултууд орж ирдэг. Гэтэ би бол өөрийгөө тийм яг 100% гэж бол боддоггүй. Зүгээр те одоо юу гэж хэлмээр юм бэ? Зүгээр л бас цаа хичээх хэрэгтэй банаха. Гэтэ хамгийн чухал нь бас нэрээ надаа гэр бүлийн дэмжлэг юм шиг санагдсан. Хичнээн би өөрөө хичээгээд манай гэр бүлийнхэн дэмжихгүй бол би яаж чадахгүй. Тийм болохоор аав ээжүүд маань үзэж байгаа юм бол хүүхдүүдэд айгуу сайн аль болох дэмжиж байгаарэ гэж бас их хүсмээр байна. Яг зөв те. Тэгэх юм бол ер нь өөрийнхөө хүснээр байж чадна. Тийм. Teen Zone podcast-ийн ивент тэтгэгч Kombucha ундаг танилцуулж байна. За энэ хүн ундаг та бүхэн яг одоо ханаа томны уйлрал эхэлж байгаа болохоор үр хөвгтдээ уулгах боломжтой. Яагаад тэгэхээр энэ ундад маш их ашигтай бактери агуулгаддаг, хоол боловсруулалтыг дэмжиж, ашиггүй бактерийг устгадаг, мөн С витаминтай. Зөв сонголт Kombucha ундаа. За өнөөдрийн миний урилгыг хүлээж авч Teen Zone-ы бүст маань ирж маш гоё яриа өрнүүлсэн дуучин Энжид маш их баярлалаа. За тэгээд энэ бас аюу гоё содон ийм цэцэг, саван цэцэг. Оо яасан. Тийм энэ нөгөө амьд цэцэг болвол нэг
хэсэг хугацааны дараа өвчдөг штэ амир тий. Энэ болохоор чи усан дорхтой баанда хийж болно. Хөлөө нөгөө спанд дорхтой хэрглэж болно. Гар нүрээ ч угаасан болно. Оо яасан гоё. 7 жил хадгалж болно. За яасан гоё. Баярлаа. Тийм гоё. Сая савн гэдэг манай бас подкаст ивент тэтгэгч хамтарч ажилладаг байгууллагын маань бэлэг шүү. Оо яасан гоё юм бэ. Баярлаа. За тэгээд бас тархалтаа дийдэг охиндоо. Тэ? Яаж ч эдсэн гоё тархлуулдаггүй комбуча ундаа жигнэгээс бас илэрхийлнэ. Оо баярлаа. За ингээ бас байнгын хэрэглэгч болоорой. Тэгээ. Яаж ч эдсэн уусан тархалдаггүй гэж гол баталсан байгаа шүү. Оо за ашгүй дээ. Би бол өстэй юу ч баг усуусан ч таргалдаг төрлөө нэг. Ашгүй дээ. За баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлэгт маш гоё зөвлөгөөнүүд өгж гоё дэлгэрэнгүй тий чөлөөтэй ярилцсан хэмжээдээ баярлалаа. Цаашдынх нь уран бүтээл болоод бизнест нь амжилт хүсье. За баярлалаа. За үе тэнгийнхэндээ бас хандаад гоё төсөглийн үгээ хэлээч байгаа. Оо төсөөлөө за жоохон бодоодох тийм үү? За ер нь өөртөө ихтэй агаарэ. Тийм ээ. Өөртөө ихтэй агаарай л гэж хэлмээр. Тэгвэл би яг нэг айгүй өөртөө ихтгэлгүй байгаа үе дээр явж байгаа болохоор тийм өөртөө ихтэй агаарай. Болохгүй бол миний инстаграм руу хамаг юм бичээрэй. Би гоё уншаа те гоё зөвлөгөө. За хадлаа. Ер нь гэхдээ би найзуудаа ер нь жоохон бас зөвлөгөө жоохон өгч мөгөөд байдаг. Тийм тэгээд зүгээр яг нэг хүн бүх юмаа уудалчвал надад зүгээр санагдсан дотроо хадгалаад байлгүй. Тэгээд ээжтэйгээ гэр бүлийнхэнтэйгээ маш сайн ярилцж байгаарэ гэж хэлмээр байна. Тийм ээ. За баярлалаа Анжи. За дараагийн дугаараар уулзлаа. Баяр таа. Баяр таа.